За, амралтын өдрөөр дуудсан байгаа, тийм ээ. Тийм, яах ч амал. За, одоо шалтгааныг хэлнэ. Манай Арука одоо сүүлийн хэдэн сар бол маш сайн ажиллаж байгаа, тийм ээ. Тийм шүү. Ер нь эмэгтэй ажилчид дунд хамгийн сайн ажиллаж байгаа гэж хэлж болно. Ер нь шагнал магнал бас дарахын толгойд байна. Тэгээд болдоо менежер гэж юм эдэндээ маа төрсөн дөө, тийм ээ. Бас л залуучууд дунд ер нь дээгүүр явж байгаа бизнесмен гэж ярьж болно шүү, тийм ээ. Рейтинг өндөртэй. Тий. Тэгээд та хоёр бас яг хав залуу хүмүүс байна. Жохон дотносоод цаашаа ингээд Сайн байна уу? Сайн байна уу? За, чи түр байж байгаа юм. Аа, сая юу ярьж илаа. Аа, манай Арука найз залуутай лөө. Бага захирлаа. Юу хийд юм бэ, тэр залгаж тэгээд. Манай найз луу зөөгч хийдэ. Тэгээ ажилдаа мундаг болохоор ахлах зөөгч гээл бод. Ахлах зөгч. За за за. Цалин мөнгө нэр байх уу тэгээд. Бит хоёртой бол болчт юм уу? Яа. Зөөгчийн цалин хоёр хүнд хүрэх үү? Эмэгтэй хүн ч бас хэрэглээ өндөртэй штэ. Тэрний оронд харин чи болдоо менежерийг харал та. Ер нь залуучууд донд карьер өндөртэй, мөнгөтэй, тийм ээ? Яа, за. Хэтрүүлээд байгаа юм шиг. Үнэн л хэлж штэ. Тэгээ чи ер нь болдоо менежерийг эмэгтэй хүний нүдээр харж ирсэн үү? Харвал ер нь яа? Болдоо хол ажилтаасаа. Тэрнээс биш бол яг эр хүн гэдэг утгаар нь бол харж байгаагүй ш захирлаа. За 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 за, энэ яах вэ, тийм ээ? Юу, хоол идчихэд үргэлжлүүлээ. Хоолоо захиалчээ. За. Сайн байна уу? За, та хоолоо ингээс. Би захиалахгүй юм. Эмэгтэйгээрээ захиалуулчих. Сайн байна уу? За, та хоол гэх юм бол эндээс харж болно. А уух юм бол та нөгөө талаас нь харж хараа. Захирлаа. Болтаах. Танилцсан манай найз залуу. Найз залуу. Тий. Танилцаарай манай захирал. Юу, сайн байна уу, та юу? Манай эхнэр таныг зөндөл ярьдаг байсан л да. Харин жоохон эвгүй та уулзчихлаа. Юу? Тада. За за, залуу, юу яа яа. Энэ авирах ахтан жоохон таалагдахгүй байгаа байхгүй. Тэ. Энэ хэрэгслүүдээ сольчихдгоо. А за, би юу, зөөгч дуудаад тэгээд энэ хэрэгслийг солиулж, тийм ээ. Чи өөрөө орж ирвэстэй энд. Чи өөрөө солилдоо. За, зөв би зэбэдэж уулзах юм уу? Аа? За, би солиж. Хараа. Миний хоёр нь өнөөдөр ажилласаа чөлөө авчих юм уу? Ээж хөдөөс ирж байгаа юм чинь гурлаа сангартай амрал та төхөө. Яв хараа. Тэхүү нэрээ. Юу, өнөөдөр би амарна гэд амалцсан байсан тий. Тэгээд би өөр зөөгч явуулж захирлаа. Баяртай, За, дараа нэг баяртай. жагаад тухтай уулзнаа. Нэгтэд болтой захирлаа. Ой. Мөнгө хэрэгтэй штэ. Цалин өрөх юм уу? Зүгээрээ захирлаа. Би өөрөө тийч чинь. Баяртай захирлаа. Аа. Ой, на толгой тархаач. За л да, за за за, ахын зогсуулна штэ. Юун дагаж юм санаад байгаа юм. Зогсуулна гэдэг юм шүү. За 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 за. Юм идсэн юм уу? Хоол идэв. Хоол идэх юм уу? Зарим идэх үү? За, захиалчих. За.